намайг ундраа гэдэг манай тавуулаа. Тэгээд манай навыг болт гэдэг ээжийг засч хэр гэдэг. Одоо 2 эрэгтэй дүүтэй өрнөх бадрал. Mr. Bold Ulgit is a 49-year-old male. He came to us for the treatment of liver transplantation. He was suffering from hepatitis C virus. He was recommended liver transplant in Mongolia. Өмнө нь жилийн өмнө эмнэлэгт үзүүлэхээр би энэ таар байна гэж клиник С вирустай гэж гарсан. Тэгээд тэрнээс хойш элийн хатууралтай тэгээд биеийн байдал муудж ирээд тэгээд өөртөөхөө нэгдүгээр төвөмлөгт тууламж хандаад тэгээд биеийн байдлаа мэдсэн. He was very sick, his bilirubin was high and he had water in the tummy. He had infections in the past. So these were the major worries that if we do liver transplantation, that there is a 3 to 5% risk of his life after doing liver transplantation. Манай аав өмнө нь биеийн байдал нь маш таархан. Нойр дутуу, хоолнд дургу, тэгээд биеийн дээр нь тол үүсэлтэй, цус доороос алддаг, тэгээд туурж ицсэн тийм байдалтай байсан. Тархлаа муутай тийм байсан. Liver transplant as such is a very big surgery. It's a major undertaking. It's a supra-major surgery. And this surgery takes somewhere around 10 to 16 hours depending on the severity of case. And if we performed 100 such cases, there are 2 or 3 cases which will not succeed in those cases because of various reasons. Монголд энэ эслэг шилжүүлэн суулгах мэс засал хийх боломжгүй учраас гадаадд эслэг шилжүүлэн суулгах мэс засал одоо арах хандсан. Тэгээд энэ дундаас энтэг бас маш олон хүнд эслэг шилжүүлэн суулгах мэс засал хийдэг, бас амжилттай болдог гэдгийг мэдээд тэгээд бид энд ирсэн байгаа. His daughter was the donor, who is 25-year-old, and she donated the liver to Mr. Bold Ulgit. Энэ тухай гэвэл туул эмчээс зөвлөгөө авсан. Тэгээд тайлбарлаж хэлсэн. Тэгэхээр болохоор донорын хувьд айх юм байхгүй. Чамд бол 100% баталгаа өгнө, айхан байхгүй гэдгийг л надад ойлгуулсан. Тэгээд одоо ингээд цаглаанд орсны дараа бас яг адилхан анхны сэтгэлтэйгээ адилхан байгаа. Тэгээд бүх юм амжилттай болсон боломжтой. We performed this surgery about 2 weeks back, and after surgery took about 14 hours to complete, and it was uneventful surgery. During operation theatre, he didn't even get more than 2 blood transfusions, which is a wonderful piece of surgery. And after that, he was shifted to liver transplant ICU, where he was taken care of in the initial time for about 5 to 6 days. He didn't develop any major complication during that period. Хагалгаанд ороод хаглаа маань маш амжилттай 100% сэтгэл дүүрэн баталгаатайгаар хагалгаа дуусч одоо миний амин усыг авсан. Because of advanced technology, good drugs and good care by Fortis Healthcare, we were able to achieve very good result in this patient without any complications. Энэ процесс эмнэлэг бол ер нь маш одоо эрүүл мэндийн хувьд энэ хүний төлөө өгсөн
Үйлчлэгээний хувьд бол одоо дээд зэргийн баталгаа хангасан тийм сайн эмнэлэг байдаг юм байна. Эмнэлгийн хувьд бол одоо миний хувьд манай гэр бүлийн хувьд одоо сэтгэл маш хангалуун байна, дүүрэн байна гэдгийг л одоо хэлмээр байна. Өхөл одоо ер нь миний над дээр бол ирсэн байсан. Энийг одоо надаас улааж авсан одоо эргүүж амьдралын минь өгсөн энэ ачтай хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Бид бүхэн одоо цаашд энэ хувьд цаашд ярихад одоо энэ өвчнөр зовж шаналж байгаа Монголын олон хүмүүс байгаа. Тэр хүмүүстэй хугацаа алдалгүй ирж ер нь боломжтой байвал одоо амь нас аврахад боломж байдгийн шүү гэдгийг л захиж хэлмээр байна.